Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Нэр хэн билээ? Энхцэцэг. Хэддүгээр сургуулийн хэн бэ? 34 дугаар сургуулийн Энхцэцэг. Энхцэцэг орж иржээ. Дараагийн хүүхэд. 34 дугаар сургуулийн 3 Б ангийн сурагч Т нэмээ Эрдэнэ. Багш нь хэн? Цэдэвсүр. Цэдэвсүрэн багштай 3-ын Б ангийнхан ингээ бүгдээр ороод ирсэн, тийм ээ. За, нэг ангийнхан. За, өнөөдөр гоё зураг зурна. За, эхлээд танилцацгаач. Нэр хэн билээ? Энэрэл. За, дараагийн хүүхэд. Намайг гэдэг 3 Б ангийн За сурагч. За, дараагийн хүүхэд. 3 Б ангийн З. 3 Б ангийн Д Цолмон Цолмон. орж иржээ. Дараагийн хүүхэд. 3 Б ангийн Б Төвшин. Төвшин хангаа орж иржээ. За, бид тэд чинь нөгөө 12 жилээ сар шинээс өмнө дуусгах ёстой, тийм ээ. Одоо 7 дахь жил дээр явж байгаа шүү дээ. Тийм байна уу? За, өнөөдөр 7 дахь жил нь ямар жил билээ? Морь. Морь жил. Морь жилээ зурнаа. За, шүлгийг эхлээд хэдүүлээ нэг уншчих, тийм ээ. Холын газрыг товчлоод байдаг хомбон туурайтай морь долоон жилээ гэж дуулдаг шүү дээ, тийм ээ. За, ингээд эхэлчих үү. За, морь зурахын тулд нөгөө сайхан сахалгаар одоо нөө дийлгээд биш шүү дээ. Энийг ингээд сайхан хийж. Оо. Ингээд ороод ирж байгаа. За, энийг зурах бол амархан байна, тийм ээ. Томхон зурвал их зүгээр шүү. Зураг нь том эхлэх тусам толгой нь гоё том харагдана шүү дээ. За, эндээсээ ингээд нэг хоёр шулуун зураас татаад ингээд хэлбэр нь толгойных нь хэлбэр гараад ирж шít. Тийм ээ. Оо. Морины чих нэг ийм соотойсон. Ямар чоноо хоёр чихтэй гал ингээл сайхан юу байдаг шүү дээ, дуу шүлгүүд. Үгүй, ингээл гараад ирж байгаа. Тэгээ нөгөө энэ сүрлэг энэ сайхан дэлийн оо ингээд. За. Энд юу гараад ирж байна? Нүд гараад ирж байна. Тийм ээ. За, хамрын энэхийг бол одоо бас томхон хийвэл морь их сүртэй харагданаа. Холын газрыг товчлоод байдаг хомбон туурайтай морь. За, энэ нүдийг ийм гоё сэргэлэн зурахын тулд яг уу энд нь тал дугуй ингээ хийгээд өгч. Тэгээд дунд нь цагаан үлдээгээд энийг ингээ бодчих. За, нүд нь дараа нь яаж тодрохыг яг уу багш нь зааж өгнө. Өө, хөмсөг энэ тэр ингээ хийчихвэл яг уу их сэргэлэн морь болж байгаа биз? За, ингээл. За, ам бол яах вэ? Оо, ингээд нэг хэдэн шүд ингээ ядаж залхичвал ингээд ийм сайхан цоглог морь болж шít. Оо, тэгээд одоо яах вэ? Дэлийн ширхгийг ингээд хийвэл бас их гоё болно. Оо, ингээд амирц. Ингээд. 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 За, хэдүүлээ зургаа гаргачихвал шүлгээ уншин дуугаа дуулна, тийм ээ. Оо. За, одоо нөгөө морь гэдэг чинь одоо ингээд өнгөөр будаад ирэхлээр яг уу морь ерөнхий төрсөн төрх нь их гоё болно. За, дээлийнх нь юу ингээ хийн дээ. Топ шилб энэ юмнуудыг ингээд сах. Ингээд Монгол дээлийн зах гараад ирж байна. За, эндээсээ хоёр мөр нь гараад ирлээ. Өө, энэ дээл бол их амархан. Ингээл татчихна.. Ингээл оо ингээд холбочихгүй. За нударгатай. Оноо цомбон туурайтай энд. Тийм ээ. Энд нударгатай. Цомбон туурайтай. За энд бүсгэд нэг сайхан юм гараад ирнэ. Дандаа дүрсээр явчихж байгаа биз? Дүрсээр. Оо. Одоо юу үлдэж байна? Энэ дээлийн товчийг нэгээд өгнө. За биетэйгээ юутай хийдэг. За одоо энд нөгөө сүүл хийхээ. Сүүл хийх ёстой юм шүү. Оо хөл бол ерөөс ингээд нэг юм Монгол гутал наашаа харахаараа гурвалжин дүрс. Ингээд ингээд харахаар Монгол гутал харагдаж байна уу? Сахилгар сайхан сүүлийн нь шүү дээ. Ингэж хийнэ. Оо энэ хавьдал эргэлдүүлж. Тэгээ яг сүүлийнх нь ширхгийг нь хийгээд. За манай 3 дугаар 3 дугаар ангийнхан чинь ер нь мастер зурна дөө. За ингээд хөөрхөн комик юм уу Google дээр ч юм уу тийм ээ аним хөөрхөн дүр маань ингээ гараад ирж байгаа. За энийг сарга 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 гат тк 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 гэж давхивал яг гоё дүр болно та. За хүүхдүүдийн бүтээлтэй танилцъя. Ээ сайхан сайхан сайхан. Өөр өөрийнхөө ийм гоё морьдуудыг зурдаг. Одоо будаа дээр хэлээр гам гайхалтай гоё болно та. Сайхан шүү. 3 Б ангийнхан сайхан зураачд байна. Багш нь бол одоо нэг ийм тодхон өнгө. За энэ одоо борнууд байж болно, хөхөөр будаж болно тийм ээ. Үндсэн мориных өнгийг бол яг уу. Та нар бийрэн фломастераараа будна зүгээр ингээд илээ ивчээр. Ингэж гарч ирж байгаа. За дээл бол яг уу. Жаахан хүндхэн өнгө байвал иймэрхүү. Ооч. Хөнгөн дараад ингээд илээ будаж шít энийг. За юу ч гэсэн толгоогоо будчихаж байгаад хэдүүлээ юу яана. Дуугаан дуулна, шүлгээн уншина тийм ээ. За энэ морь жир холын газрыг товчлоод байдаг. Хомбон дуулаа туулаа туурайтай. Морь 7 жилийг одоо ингээд зурчихлаа. Цаана юу үлдэж байна хөө? Энэний чинь дараа хон жил байж байна. Бич жил байж байна. Тахиа орж ирнэ. Тийм ээ? За ингэ гараад ирж байгаа. За ингэнгүүтээ чих хэсгийг нь болохоор за мориныхоо зүсийг бол та нар өөрсдөө ямар ч өнгийг сонгож болно шүү. Дурын өнгөөрөө будна. Өө. Ингээ илдээ зөөлхөн будчихлаар хурдан будагдаж байгаа биз? За манай хүүхдүүд ер нь энэ цаг дээр ер нь зургаан иж бүрэн зураад дуусгадаг улсууд та. Тийм сайхан мэргэшсэн хүүхдүүд байна. Зураг бол сайхан болж байгаа. За ингэх мэтчлээ. Чихийг будчихаад тэгээ дуугаа шүлгээ. Энд байх нь энэ хүзүүн дээр өнгө орж ирэх. За ингээ гоё зураг болно. За инг цэцгээс эхэлье. Инг цэцэг юутай ирсэн? Дуутай ирэв үү, шүлэгтэй ирэв үү? За дуугаад болчих. Уургаа юу модны сүүдэртэн тоглоод ургах наранг жаргасныг мэдсэнгүй. Уулбар шаргал янзаг минь учралтай жигээ. Зарлиг санаа юу. Улбаар шаргаа. Манас юу модны сүүдэртэн тоглоод мандах наранг жаргасны мэдсэнгүй. Улбар шаргал янзаг минь учралтай жигээ соёлыг санаа юу. Эрен цохор янзаг минь энэрэлтэй жигээ соёлыг санаа юу. За мөн гоё. Энэ ерөөсөө оюутан үед дуулж ирсэн тийм ховор сайхан дууг Энхцэцэг маань дуулчихлаа шүү дээ. Сайхан дуу. Бид чинь янзаг зурсан тийм ээ. Янзаг зурахдаа энэ дуугаа дуулж байсан бас. Номын эрдэнэ юу тэрсэн? Шүлэг. За шүлэг уншиж. Аргалын утаа боргиосон малчны гэрт төрсөн би ат тэрхээр нутгаа хөлгийн минь гэж боддог. Цэнхэр манан сунгилсан алсын барааг ширтээд цэлхэр сайхан нутгаа сэтгэл бахдам харахад үлээж байгаа сэлхэн үнсээж байгаа юм шиг өршөөлт ээжийн минь гар илээж байгаа юм шиг энэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бөхтэйгээв. Унсан энэ нутгаа өөрийн бэхжээ хайрлаж угаасан тунгалаг мөрнөө би эхийн сүү шиг санадаг. Энэ бол миний төрсөн сайхан хорон. За номын эрдэнэдээ баярлалаа. Энэрэл юутай ирсэн? Шүлэг үү? Дуу юу? Энэрэл. Шүлэг дуу хоёр аль нь вэ? За Энэрэл зургаа сайхан зурна. Сайхан зурдаг хөөхт байгаа. Энхцолмон юутай ирэв вэ? Зураг ал бэлдэж байгаа л ирсэн. А? Зургаа бэлдэж. А зургаа бэлдэж байгаад ирсэн. За 3 дугаар анги. Төвшин гай. Дуу юу? За. За нэг сайхан энэ хоёрыгоо төлөөлөөд нэг сайхан. Авраг бид гариг ертөнц дараагийн болов өндгөө хүртэх ил тэхэнаас дом авраг дагаж дэгдэхээ гардын болов үлэг гүрвэл заваар вахахаха мухухуху үлэг гүрвэл заваар вахахаха ухухуху. За болж гинэ болж. Энхцолмон том болоод ер нь ямар мэргэжилтэй болох юм? Бодсоор л байгаа шүү дээ. А? Бодсоор л. Бодоод байна. Төвшин хангай ямар мэргэжилтэй болох вэ? Сагсаж байгаа. А? Сагсаж байгаа. Сагс спорт болж байна. Лигд тоглоо. Ананд Би хөл бөмбөгч болно. Хөл бөмбөгч. Месси, Роналдо энэ тэр шиг зүгээр. Энхцолмон бодогдож байна уу? Мэргэжил нь. Тоглоомын дэлгүүрлэх гэж бодож байгаа. Аа болж байна. Энэрэл. Дуучин болно. Чидэг сая сайхан дуулчихгүй гомон гоё байсан юм да. Номын эрдэнэ Жүжигчин. Жүжигчин дуучин хоёр сууж байна. Энхцэцэг. Би дуучин болно. Дуучин. Оо энэ хоёр чинь хоёр дуучин. Тийм ээ? Нэг жүжигчин. Ингээд олон янзын мэргэжилтэй. За ингээд зургаа сайхан. Одоо энэ дээд чөлөөтэй. Ямар ч өнгө өгч болно. Та нар өөрсдөө өнгөө сонгоорой. Одоо хүүхдүүдийнхээ зурсан сайхан зургийг үзүүлэхийн өмнө энэ сайхан бүтээгдэхүүнийг явуулсан Ижигэн тэрэл компани Солонго гэдэг чихэр та бүхэнд очноо багшийнх нь бэлгэнд. Мөн би Монгол хүүхэд гэж Дадайжам захынх нь маш гоё ном байгаа. Бүтэн гүйцэд уншаарай. Тэгээд пазл тоглоом. За энэ бэлгээ өгөхийн өмнө хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцуулнаа. Эхний хүүхэд авьяаслаг зураач Энхцэцгийнхээ зургийг үзье. За, манай телевиз үзэгч хүүхдүүд ч гэсэн сайхан зураг зурсан байгаа. Улаан дээлтэй, ногоон нудрахтай, тэ? Одоо нөгөө цомбон туурайтай нэг сайхан морьчин яг уу. Ингээ сайхан. Дэлсүүл нь жигдэрчсэн ингээд. Нааш алхаад ингээ сүүдрэн тусаад наашаа ингээ алхаад ирж байгаа. Маш гоё зураг зурсан болсон шүү Энхцэцэг. Чамд улам их амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Ноён Эрдэнэ жүжигчин болно, тийм ээ. За. За, ингээ хүүхдүүд өөр өөрийнхөө морьжидыг Монгол дээлтэй ингээ сайхан өдөөний хэмжээгээр сайхан элбэгхэн дээлтэй ингээ алхаж явдаг те. Тэр шиг морин хөл дээр ингээ алхаж явж байгаа. Ийм хөөрхөн дүрийг яг ийш нь харуулаа. Ингэж тод том руу гүйцэтгэлтэй. Маш богино хугацаанд маш гоё зурсан, сайхан зураг зурсан Номын Эрдэнэдээ улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энэрэл. За, Энэрэл дуучин бол тэр нүд нь маш гоё, зүсийг их гоё гаргаж ирсэн, нүдийг их хөгжилтэй, их хошин, яг жинхэнэ аниме хөөрхөн дүр болсон. За, энийгээ сүүлдээ хөтлөгдөг болвол тэрийг хичээгээрэй заяа. Их гоё дүрүүдийг гаргаж ирж байна. Багш нь хүүхдүүдээс бас суралцж байдаг. Манай Энэрлээс сурах юм их байна. Тэр нүд нь ямар гоё гарч ирж, өнгийг ямар гоё хослуул тавьж тийм ээ. Сайхан зураг зурсан Энэрэлдээ улам их амжилт хүсье. Өөртөө итгэлтэй, өөрийгөө ялж улам гоё сайхан бүтээл гаргаж яваарай. Дараагийн авьяаслаг зураач Ананд хүүгийнхэн зургийг үзнэ. За, Ананд бас чамбай өөрийнхөө их гоё хөгжилтэй зурдаг ийм хүүхэд байгаа. Багш нь зургийг хардсан, явцсан их гоё. Хүүхэд хүүхэд өөр өөрийн сайхан хонь морь жилүүдийг ингээд сайхан зургаар гаргаж ирж байгаа. Чамбай чамбай. Фломастераа сайхан дагдаад тавьчихж байгаа юм. Анандын зураг гарч ирлээ. За, Ананд сайхан тэгшхэн өндөрхөн бариад үзвэл дээ. Арай жаахан гүйцээгүй. Гэхдээ дүрслэл нь бол маш гоё. За, Энхцолмон жаахан ой буруу харчлаа. Оо, за Энхцолмон жаахан байж да. Жаахан дээш өргөч. Тэр ингэж гоё чөлөөтэй гаргаж ирдэг. Маш гоё зураг шүү. Өөртөө итгэлтэй сайхан зураг бүтээлээ туурвиж яваарай. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энхцолмоныхоо тэр өнгийн хослол гайхалтай. Нөгөө халимаг үсээ хажуу талдаа нэг ингээ овоочдөг шиг энэ морийг ингэж гоё дүрсэлсэн. Оо, дээл, хувцас, сүүл тэр хэтрүүлэг хошуу хоншоор тэр маш гоё. Маш гоё дүр шүү. Энэ сайхан хөөрхөн тий зургаан улам өргөжүүлж ингэ сайхан зураарай. Тэгээд цаад талд нь сайхан үйл явдал хий, тийм ээ. Монгол гээр байгалыг нь зураад ирвэл их гоё болно шүү дээ. Энхцолмондоо амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Төвшин хангай. Жигдэхэ манай хүүхдүүд бол 3 дугаар ангийнхан ийм мастер зураач тэр. Өө, сайхан өргөн сайхан цээжтэй. Багдгар жаахан биетэй. Давжаа сайхан морь. <laughs> Яриад ярзайтал инээгээд тэр хамрын самсаа нүд дээл маш хөгжилтэй гоё зураг зурсан тэр ээ. Тэр туурыг нь харахгүй тэр цомбон зуурай. Их гоё хөгжилтэй зураг зурсан. Гүйцээгээд сайхан ард талд нь битүү үйл явдал зураарай заяа. За, ингээ морь жилээ бид нар амжилттай зурлаа. Сайхан зураг зурсан хүүхдүүддээ яг уу бэлгээ гардуулнаа. За, энэ сайхан солонго гэж бүтээгдэхүүн эхлээд та нартаа өгч гинэ. За, энийгээ сайхан амтлаад амтрах идээрээ. Урмаар, бурмаар хүүхдүүд шагнаж байна. Дараа нь яг уу? Номон бэлгээ өгнө үү? За, энэ бэлгээ яг уу? Эртний динозавр. Энийг сайхан өнгө өнгөөр сайхан цаг гаргаад эвлүүлээд ингээ явчих шүү дээ. За, энэ Далай Жамцаахынх нь Монгол би Монгол хүүхэд гэдэг номтой очиж байна да. За. Та гурвын бол ижилхэн динозаврууд тийм ээ. За, тэр энэ хөөрхөн амьтныг би Монгол номтойгоо бэлэглэж байна да. За, амжилт хүсье хүүхдүүдээ. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.